бүхний сантай хамтран хэрэгжүүлж байгаа улс орны хөтөлбөрийн энэ оны тайлангийн хурал өнөөдөр боллоо. За хөтөлбөр хэрэгжиж эхэлснээр хүүхдийн аж байдал дах доройтол ялгаатай байдлын талаарх ойлголт сайжирч хүүхдийн эндэгдэл осол гэмтлийн тоо буурсан гэдгийг хүүхдийн төлөө үндэсний газраас мэдгэтж байна. Засгийн газрын нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сантай хамтран боловсруулсан 2012-оос 2016 онд хэрэгжих улс орны хөтөлбөр нь хүүхд эмэгтэйчүүд ядуу айл өрхийн хүний эрхийн хэрэгжилтэнд дахиц гаргах нийгмийн салбарын үр дүнтэй зорилт төлөлт хийх үндэсний чадварыг бэхжүүлэх түүний бодлого арга механизмыг чанаршуулахад засгийн газар техникийн туслалтаа үзүүлэх үндсэн зорилготой гинэ. Манай улсын эдийн засгийн өсөлт сүүлийн 2 жилийн хугацаанд буурсан үндэсний хэмжээндх ядуурл 27.4% болтлоо өсчээ. Ядуурл нэмэгдэх нь нийгмийн сөрөлдөлтийг тэгш хүртэх хүүхдийн эрх алдагдах болсныг хөндлөнгийн шинжээч тунцалж байна. Монгол Улс газар зүйн байршлын хувьд ихэх онцлогтой. Өргөн удам нутагт тархан суурьшсан байдлаа шилтгаалж, хүүхэд бүр нийгмийн суурь үйлчлэгийг тэгш хүртээмжтэй авч чадахгүй байна. Хөдөө орон нутагт ядуурл нэмэгдэж байгаа нь хүүхэд эрх хөдлөх боломжийг хязгаарлаж байгаа юм. Шийдвэр гаргах төвчнүүхэн энэ асуудалд анхаарлаа хандуулах шаардлагатай байгааг энд сануулмаар байна. Өнөөдөр хүүхдийн эрх олон талаар зөрчигдсөр байгааг хүүхдийн төлөө үндэсний газрынхан хүлэн зөвшөөрч байна. Хөдөлмөр эрхэлж байгаа хүүхдийн тоо буурахгүй байгаа нь үүний хамгийн тод жишээ болж байгаа юм. Хүүхдийн төлөө үндэсний газар гэр бүлийн хөгжлөөр дамжуулан энэ асуудлыг шийдэх, хууль эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр баггүй ажил эхлүүлсэн гэдгээ мэдгэдэж байна. Гэр бүл рүү чиглэж байна. Гэр бүл рүү чиглэж ажиллаж байна гэдэг маань өөрөө аав ээж, асран хамгаалагчдын хариуцлагын тогтолцоо бий болгох хэрэгцээ шаардлага. Бид бүхэн одоо гэр бүлийн тухай хууль, хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгаалагчийн тухай хуулиудыг шинэ одоо хуулиудыг бий болгох гол зорилго маань яг аргагүй энэ хөтөлбөртэй холбоотой. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан нь дэлхийн 190 орчим улс оронд хүүхдийг төрсэн цагаас нь өсвөр нас хүртэлх бүхэл хугацаанд 9 мэнд амьдрах хөгжөхөд дэмжлэг үзүүлж ажилладаг юмаа. Цаашдаа Монголд хүүхдийн эрхийн зөрчлийг бууруулах чиглэлээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийг үр дүнтэй хэрэгжүүлэхэд хамтран ажиллахаар болсон гэдгийг энэ хурлыг зохион байгуулагчдад мэдгэдэж байна.